Орой мэдрэг үзэгчдээ MBC NEWS Мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Манай аймгаас нэмэгдсэн уртгийн албан татварын 11-р сарын цуглагаар 49 сая татсан байна. Иргэд 2018 онд багтааж эрүүл мэндийн даатгалын шийдвэрээр төлөх шаардлагатай байна. Аймгийн нийгмийн даатгалын хэрэгтээс 2018 оны ажлаа төлөвлөлөө. Төмөг төс төвчний тохиолдолд нийт эзлэгийн 7.8% эзэлж байна. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээ хэлж байна. Нэмэгдсэн уртгийн албан татварын нурамшууллын ээлж тохирлыг өнгөрсөн нэм гарагт боловсрол телевиз орон даяар шууд дамжуулсан. Энэ удаагийн тохирол энэ оны 11-р сарын 1-ээс 31-ний өдрүүдэд худалдан авалт хийн бүртгүүлсэн баримтыг хамруулсан байна. 11-р сарын нэмэгдсэн уртгийн албан татварын тохирлоор манай аймгаас 49 надад нь тодорсон байна. Нэмэгдсэн уртгийн албан татварын 11-р сарын суглаа өнгөрсөн нэм гараг буюу 12-р сарын 23-ны өдөр боловсрол сувг телевиз орон даяар шууд дамжуулсан юм а. Энэ удаагийн тохирол 2018 оны 11-р сарын 1-ээс 11-р сарын 30-ны өдрийн хооронд худалдан авалт хийж 2018 оны 12-р сарын 22-ны 23 цаг 59 минутаас өмнө бүртгүүлсэн 22 сая 864,836 баримт хамрагдаснаас 10 сая төгрөгийн 2, 5 сая төгрөгийн 25, 1 сая төгрөгийн 198, 200 мянган төгрөгийн 2073, 50 мянган төгрөгийн 20,463 баримт тохиролд таарч нийт 22,760 нэргэн аздан болсон байна. Үүнээс манай аймгаас 49 аздан тодорч супер азд нь энэ удаагийн тохирлоор тодороогүй байна. Манай аймгийн хувьд нэмэгдсэн уртгийн албан татварын баримттай холбоотой нэг цэгийн үйлчлэгээр өдөрт нэг татварын байцаагч нар 15-аас 20 иргэн үйлчлүүлдэг байна. Үйлчлүүлж байгаа иргэдийн их хувь нь аж ахуй нэгж илгээгээгүй үнийн дүнгийн зоригтой холбоотой асуудлаар ихээр ханддаг байна. Өнгөрсөн сарын одоо нэгсэндээ 2018 оны 11 сарын 1-ээс 11 сарын 30-ны хооронд одоо ажил үйлчлэгийн дагавсан зөвхөн хэлбэрийн баримтын тохирол явагдсан. Энэ тохирлоор манай аймгаас 49 аздан тодорсон. Хэд хэдэн төгрөгийн ямар азд хичнээн хүн тодорсныг бид мэдэх боломжгүй. Тухайн одоо иргэнд өөрт нь та аздан боллоо гэсэн мессеж ирдэг байгаа. Тэгээд сая төгрөг буюу түүнээс дээш одоо төгрөгийн одоо аздан болсон хүмүүс манай татрын эхлэлцээр ирж баталгаажуулалт хийлгдэг байгаа. За тэр одоо ингээд 2018 он дуусаад 19 он гарах гэж байна. Тэгэхээр худалдан авалт хийж зөвхөн төлбөрийн баримт авсан иргэд маань юу анхаарах хэрэгтэй вэ гэвэл нэгдүгээр төлбөрийн одоо зөвхөн одоо энэ баримтынхаа зөрчлийг арилгасан байх хэрэгтэй. Татрын ерөнхий газраас бол 1 сарын 8-ны дотор энэ баримтынхаа зөрчлийг арилгаа, өөрийнхөө одоо зөвхөн төлбөрийн баримтанд байгаа өөрийнхөө үндсэн мэдээллийг зөв болгох хэрэгтэй. Тийм баримтынхын зөрчлийн ингээд арилгуулж байгаа хэлбэрийг ямар хэлбэрийн зөрчилтэй баримтууд байна гэхээр аж ахуй нэгж илгээгээгүй. Нэгдүгээр, хоёрдугаар үнийн дүн зөрүүтэй гэсэн баримтууд их байна. Зарим ер нь дундаж доотлын үн дээр бол 10-20 баримт ч юм 10 дотор баримт, дээдл нь бүр 100 муу одоо шивэд гэсэн баримтууд зөрчилтэй ийм хүмүүс гарч ирж байгаа. Манай ард иргэд маань тэр зөрчлөө өөрсдөө зөвхөн хэлбэрийнхээ баримт руу нэвтэрж авч тэрийг арилгах хэрэгтэй. Аж ахуй нэгж илгээгээгүй гэсэн хэлбэрийн зөрчилтэй баримтыг хүмүүс юу гэж ойлгодог вэ гэхээр энэ ерөөсөө нөгөө худалдан авалт хийсэн газар маань бидний баримтаа өгчөөд мэдээлэлээ дээшээ илгээгээгүй байна. Энэ аж ахуй нэгж нь юм аяхгүй байна гэж ойлгоод байдаг. Аж ахуй нэгжүүд маань 3 оныхоо дотор илгээчихэж байгаа. Иргэд өөрсдөө тэр баримтаа шивэрч хийхдээ ямар нэгэн алдаа гаргаж байгаа. Баримтуудынхаа мэдээллийг зөрчилтэй байна уу гэдгээ шалгана. За бүр өөрөө одоо тэр зөрчлөө ойлгож чадахгүй байгаа бол яг тухайн одоо үндсэн баримт нь байвал одоо манай дээр заавар зөвлөгөө аваад баримтынхаа зөрчлийг арилгаж болно л гэж байгаа юм. Иргэд аж ахуй нэгж байгууллагаараа үйлчлүүлэхдээ нэмэгдсэн уртгийн албан татварын баримтаа тогтмол авч хэвших хэрэгтэй. Нэмэгдсэн уртгийн албан татварын суглаагаа бүртгүүлэхдээ үнийн дүн болон үсгээ сайн харж оруулаагүйгээс үүднэ алдаагаар ч суглаанд оролцох боломжгүй болдог байна. Мөн сая төгрөгөөс дээш мөнгө хоцсон иргэд татварын хилцээр ирж баталгаажуулах шаардлагатай юм. Эх оны 1-р сарын 8-ны дотор иргэд энэ оны баримтаа бүртгүүлэн баталгаажуулсан байх ёстойг аймгийн татварын хилцээс анхаарууллаа. Учир нь буцаан уулгалтыг сангийн яамнаас эх оны 1-р сарын 8-наар тасалбар болгоно. Хаах тул дээрх хугацаанаас хойш бүртгүүлсэн энэ оны баримтанд урамшуулал бодогдохгүй юм байна. Тиймээс иргэд 1 сарын 8-наас өмнө энэ оныхоо баримтыг бүртгүүлж зөрчилтэй баримтныхаа зөрчлийг арилгуулах шаардлагатай байна. Мөн иргэд баримтныхаа зөрчлийг арилгуулахдаа иргэний үнэмлэх болон зөрчилтэй баримтныхаа их хувийг нь авчирж үйлчлүүлэх шаардлагатай юм а.
Дараагийн мэдээ, иргэд он гарахаас өмнө эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ бүрэн төлөх шаардлагатай байна. Эх онд цалингийн хөсний доод хэмжээ 320 мянган төгрөг болж байгаатай холбоотойгоор эрүүл мэндийн даатгалын шимтгэл нэмэгдэх хандлагатай байгаа учраас иргэд энэ онд багтааж энэ оныхоо эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төлж барагдуулах хэрэгтэй байна. Хуулинд заасны дагуу эрүүл мэндийн албан журмын даатгалын зарчим хамрах хүрээг тогтоож, Монгол Улсын иргэн бүр эрүүл мэндийн даатгалд хуулийн дагуу таатгуулж шимтгэл төлөх даатгуулагчид эрүүл мэндийн улмаас учирч болцсошгүй санхүүгийн нэрслийг хуваалцах зорилгоор сан бүрдүүлэх зорилготой эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг сар бүр төлөх ёстой байдаг. Эх оны 1-р сарын 1-ээс эхлэн хөтөлбөрийн хөсний доод хэмжээ 320 мянган төгрөг болж байгаатай холбоотойгоор хуулинд заасны дагуу эрүүл мэндийн даатгал шимтгэлийг хөтөлбөрийн хөсний доод хэмжээгээр төлдөг. Үүнтэй холбоотойгоор эх оноос хуваараа хөтөлбөр эрхлэгч иргэн, малчин, их дээд сургууль, коллеж, мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн суралцагч, тэгээс 18 насны хүүхэд болон хүүхдүүдийн эрүүл мэндийн даатгалын сарын шимтгэлийн хэмжээ нэмэгдэх хандлагатай байна. 2018 он болдог эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг өөрөө төлдөг шил оюутан, тэмээ малчин, ажилтны хөтөлбөр эрхлэегүй иргэд маань сарын одоо 2400, жилдээ 28884 төлдөг болсон байгаа. За 2019 оны 1 сарын 1-ээс эхлээд хөтөлбөрийн хөсний доод хэмжээ маань 320 мянган төгрөгөөр нэмэгдсэн тийм тушаал байгаа тийм ээ. Энэний дагуу одоо эрүүл мэндийн даатгалын шимтгэл мөн нэмэгдэх магадaltaй байгаа. Яг тэгвэл эрүүл мэндийн даатгалын хуулинд одоо эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг одоо өөрөө төлдөг иргэд маань хөтөлбөрийн хөсний доод хэмжээний 1% өөрчлөлтөөр зааж өгсөн байж байгаа. Тэгэхээр иргэд маань одоо жишээл оюутан сурагчид, малчид, ажил хөтөлбөр эрхлээгүй иргэд маань одоо хөтөлбөрийн хөсний доод хэмжээний 1% буюу сарын 3200 жилдээ 38400 төгрөгийг эрүүл мэндийн даатгалын шимтгэлд одоо төлөх боломжтой болж байгаа. Эрүүл мэндийн даатгалын хуулийн заснаар бол иргэн болгон одоо жил бүрдээ тийм ээ албан журмаар зайлшгүй эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг төлөх ёстой бичдэг. Тийм учраас одоо 2018 онд эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төлөөгүй иргэд маань энэ онд багтааж эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ зайлшгүй төлөх шаардлагатай. За 19 он гараад ирлээ одоо бас энэ шимтгэлийн маань хувь хэмжээ нэмэгдээд ирнэ. Дээр нь 18 оныхоо шимтгэлийг төлөөгүй байх юм бол 2 оныхоо шимтгэлийг давхар төлдөг ч юм уу тий. 90 бол төлөөгүй онуудынхаа шимтгэлийг давхар төлөх гээд иргэд маань бас санхүүгийн эрсдэл үүсгэх магадaltaй байна. Эрүүл мэндийн даатгалын тухай хуулинд заасны дагуу 2018 оны эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төлөөгүй иргэд энэ онд багтааж төлөх хэрэгтэй байна. Ингэснээр иргэд эх онд нэмэгдэх хандлагатай байгаа эрүүл мэндийн даатгалын шимтгэлээс үүдэх санхүүгийн хүндрэлд өртөхгүй байх боломжтой юм а. Нийгмийн хариуцлагаар тэргүүлэгч Худалдаа хөгжлийн банк Монгол Улсын ирээдүй болсон хүүхэд залуучуудыг эрдэм мэдлэгтэй эрүүл Монгол иргэн болгон хөгжүүлэхэд чиглэсэн олон төсөл хөтөлбөрүүдийг санаачлан амжилттай хэрэгжүүлсээр ирсэн байна. Үүний нэг жишээ нь Худалдаа хөгжлийн банк 28 жилийн ойгоо хүүхдэн хүүхэд залуучуудын мэдлэг боловсролын оюуны үрийг тарих гэгээн үсэд хувь нэмрээ оруулан улсын хэмжээнд ерөнхий боловсролын сургуулиудын номын санг тохижуулах, мөн номоор баяжуулах сайн үлсийн аяныг санаачлан хэрэгжүүлсэн байна. Энэхүү төсөл хөтөлбөрийн сүүлийн ээлжийн сургуулиуд болох Сэлэнг аймгийн Мандал сумын ерөнхий боловсролын 3-р сургууль, Улсын тэргүүний лаборатори 33-р сургууль, Монгол Орсын хамтарсан сургууль, нийслэлийн ерөнхий боловсролын 4-р сургуулиудын номын санг тохижуулснаар энэхүү оюуны төсөл хөтөлбөр амжилттай өндөрлөө. Номын сонголтуудыг сургуулийн багш номын санчдын хүсэлтийн дагуу хийсэн бөгөөд сурагчдын танин мэдхүй сэтгэхүйг хөгжүүлэх чухал хэрэгцээтэй ном төгөлбөрөөс гадна хүүхэд залуусыг сурган хүмүүжүүлэх их үйлсийн нэзэд болсон багш нарын мэдлэг чадварыг хөгжүүлэх номууд ч цөөнгүй байсан юм а. Монгол Улсын газрын зурагтай ижил хэлбэр дэвс бүхий номын тавирн ухаан саруул оюун тунгалаг мэдлэг боловсролтой Монгол хүүхдүүдийг төлөвшүүлэх бэлтгэх утга бэлэгдэл агуулсан төдийгүй сурагч хүүхдүүдийн сонирхлыг татаж олонний нүдийг мэлаасан сайхан бүтээл болж чадсан юм а. Энэхүү төсөл хөтөлбөр нь 2018 оны 5 сараас хойш улсын хэмжээнд үргэлжлэн нийтдээ 50,000 гаруй сурагч хүүхдүүдийн мэдлэг боловсролд хувь нэмрээ оруулсан томоохон төсөл болсон байна. Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны 2018 оны 12-р сарын 25-ны өдрийн хуралдаанаар төрийн албан хаагчийн төлөөллөг сонгон шалгаруулах журам батлах тухай байнгын хорооны тогтоолын төслийг хэлэлцэж батллаа. Уг тогтоолын төслийн талаарх танилцуулгыг тус байнгын хорооны энэ сарын 5-ны өдрийн хуралдаанаар хэлэлцээд төслийг дахин нэгтэлж санал дүгнэлт гаргах үүрэг бүхий ажлын хэсэг гаргаж ажиллуулгаар тогтсон байна. Төрийн албаны тухай хуулийн 68-ын 1-д төрийн албаны зөвлөл нь хамтын удирдлагын зарчмаар ажиллах бөгөөд орон тооны 5 гишүүний бүрэлдэхүүнтэй байх тэдгээрийн 2 төрийн албан хаагчдын төлөөлөл байхаар заасныг үндэслэн тогтоолын төслийг боловсруулжээ. Хуульд төрийн албан хаагчийн төлөөлөл гэж заасан тул сонгон шалгуулалтанд зөөхөн төрийн албан
ажиллаж байгаа төрийн албан хаагч оролцох, сонгон шалгаруулалтын хөндлөнгийн нөлөөгүй шударга явуулах зорилгоор 7 хүний бүрэлдэхүүнтэй комисс байгуулж ажиллуулахаар төсөл тусгажээ. Комиссийн бүрэлдэхүүнд төрийн байгуулалтын байнгын орны ажлын алба, төрийн албаны зөвлөлийн ажлын алба, шүүхийн ерөнхий зөвлөл, гендрийн үндэсний хороо, засгийн газрын харьяа, төрийн албаны сургалтын байгууллага, үндэсний аюултын газар, авилгад тэмцэх газрын төлөөллийг оролцуулахаар зохицуулжээ. Сонгон шалгаруулалтыг нээлттэй зарлах бөгөөд төрийн албан хаагчид өөрсдөө материалаа бүрдүүлж сонгон шалгаруулалтанд оролцох, төрийн албаны зөвлөлийн салбар зөвлөл тодорхой төрийн албан хаагчийг нэр дэвшүүлж болох бөгөөд бүртгүүлсэн албан хаагч зөвлөлийн гишүүнд тавигдах шаардлагыг хангаж буй эсэх талаар комисс санал дүгнэлт гаргах, шалгаруулалтаар бүртгэгдсэн төрийн албан хаагчдын мэдлэг боловсролд 30, мэргэжил туршлагад 40, мэргэжлийн ур чадварт 30, ярилцлагад 20 хүртэлх оноогоор үнэлгээ өгөхөөр төсөлд тусгасан байна. - 2018 оны зуншлага бэлчээрийн дац, ургамлын дац, малын тоо, агаарын хэм, хур түндэсний хазайлт, удаагийн цасны бүрхэц, зузаан нэгт цаг агаарын үргэлжлэн мэдээ зэргийг харгалзан зүүдийн эрсдлийн зургаас үзэхэд 11-р сарын 20-ны байдлаар Баян-Улгийн уус, ховд, говьалтаа нэхнэх, Завхан Баянгор, Уур хангаа, Ар хангаан зарим нутгаар үйлжилт, хаваржилт хөндрөх төлөвтэй байгаа юм байна. Энэ нь нийт нутгийн 20 гаруй хувьд тохиолдож болох эрсдэл бөгөөд өнгөрсөн жилтэй харьцуулахад 50% буурсан үзүүлэлт юм а. 12-р сарын 20-ны байдлаар нийт нутгийн 50 гаруй хувь цасан бүрхэл тогтоод байгаагаас уус, завхан, ховд, говьалтаа, хөвсгөл, Уур хангаа, булган, орхон, сэлэнг, дархан нуул, төв, дундгов, говь сүмбэр дорндын нэгтгэх, Баян-Хонгор, Ар хангаа, Хэнтийн аймгийн зарим сумын нутгаараа тгээс 5 см, уус, завхан, хөвсгөл, булган, Дархуул, Сэлэнг аймгийн 18 суманд 6-аас 10 см, Баян-Улгийн уус, завхан, хөөсгөл, Булган аймгийн 9 суманд 11-ээс 18 см зузаан цастай байна. Энэ жилийн хувьд мал сүргийг эргэлтэд оруулах, махны экспортыг нэмэгдүүлэхэд нэлээд анхаарч ажилласны үр дүнд 2018 оны эхний 10 сарын байдлаар манай улсын нийт 43.2 мянган тонн мах махан бүтээгдэхүүн үнээс 27.2 мянган тонн мах, 16 мянган тонн дулааны аргаар боловсруулсан мах бүтээгдэхүүн экспортлоод байна. Энэ нь өмнөх жилүүдээс 5-аас 6 дахин их өссөн дүн юм. Улсын хэмжээнд үйлчлэлийн бэлтгэл сайн хангасан, өөс тэжээлийг өмнөх жилүүдээс илүү бэлтгэсэн, мах бэлтгэл сайн явагдаж байна гэд нийт дүнгээр харуул байгалийн гэнтийн давтагдшгүй хүчин зүйл тохиолдохгүй бол эрсдэл харьцангуй бага байх төлөвтэй байна. Хасбанк нэмэгдсэн өртгийн албан татврын тухай хуулийн шинжилсэн найруулга хэрэгжиж эхэлсэн үеэс татврын хуулийн хэрэгжилтийг дэмжин банк санхүүгийн байгууллагын үүргээ ухамсарлан ажилласаар ирсэн бөгөөд тус хуулийн хэрэгжилтийг иргэдэд илүү хүртээмжтэй хэлбэршүүлсэн чирэгдэлгүй байдлаар хүргэх ажлыг ий баримттай хамтран эхлүүлж байна. Өөрөөр хэлбэл нэмэгдсэн өртгийн албан татврын буцааны олголтыг дараа жилийн 2 сарыг хүлээлгүйгээр хоримтлагдсан дүнгээр хүссэн үедээ авч ашиглах ард иргэдийн бодит хэрэгцээг хангах үүднээс Хасбанк нэг валют аппликейшнтэй хамтран нэмэгдсэн өртгийн албан татврын буцааны олголтын мэдээлэлд үндэслэн зээлийн үйлчлэгийг нэвтрүүлээд байгаа юм байна. Тус үйлчлэгийг нэвтрүүлснээр иргэд нэмэгдсэн өртгийн албан татврын буцааны олголтоо илүү хүртээмжтэйгээр хүссэн үедээ авч чаддаг болж байгаа юм а. Орсын албаны улсаас манай улсад нийлүүлж буй хилийн үнэ буурсандаа хологдуулна энэ сарын 7-ны өдрөөс эхэлнэ. I92 автобензин улсын хэмжээнд 100 төгрөгөөр буурсан. Тэгвэл энэ сарын 25-ны өдрөөс эхэлнэ I92 автобензины жижиглэнгийн үнэ Баян-Улгийн говьалтаа, Баян-Хонгор аймагуудаас бусад аймаг хотуудад 45-аас 50 төгрөгөөр тус бүр буурсан байна. Энэхүү I92 шатхууны үнэ нийтдээ 150 төгрөгөөр буураад байна. Цаашид ч 2019 оны 1-р сарын хилийн үнэ буурсантай холбогдуулан шатхууны жижиглэнгийн үнэ үе шаттайгаар буурах бололцоо бүрдээд байгаа юм а. Орсын улбаны улс Роснефть компаниас нийлж буй шатхууны 2019 оны 1-р сарын хилийн үнэ өмнөх сартай харьцуулахад бүтээгдэхүүний төрлөөс хамааран тонн тутамдаа 86-аас 107 ам доллараар буурч I92 автобензин 531 ам доллар, тонн дизелийн түлш 599 ам доллар болоод байна. Дараагийн мэдээ. Иргэд онгорхоос өмнө эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ бүрэн төлөх шаардлагатай байна. Эх онд цалингийн хөлсний доод хэмжээ 320 мянган төгрөг болж байгаатай холбоотойгоор эрүүл мэндийн даатгалын шимтгэл нэмэгдэх хандлагатай байгаа учраас иргэд ондоо багтааж эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төлөх шаардлагатай байна. Аймгийн нийгмийн даатгалын хилтээс сумдын нийгмийн даатгалын мэргэжилтийн ур чадварыг дээшлэх сургалтыг жил бүр зохион байгуулдаг. Энэ жилийн эцсийн сургалт өнөөдөр аймгийн нийгмийн даатгалын хилтсээр зохион байгуулагдлаа. Тус сургалтанд сумдын нийгмийн даатгалын мэргэжилтүүд оролцож 2018 оны ажлын тайлан болон 2019 оны ажлын төлөвлөгөө бодлого зорилттой дүгнэмж хэлэлцлээ.
Манай жилийн ажлын төлөвлөгөөнд сумдын байцаагчдынхаа мэрэгжил ур чадварыг дээшлүүлэх сургалтыг хийнэ гэдэг ингээд тусгацсан байгаа. За энэ төлөвлөгөөнийхээ дагуу жилийн эцэг хаалтын сургалтыг бол өнөөдөр зохион байгуулж байна. За бүх сумдаас бол байцаагч нь бол ирсэн байгаа. За сургалтын гол ач холбогдол нь бол за 2018 оныхоо ажлыг дүгнээд алдаа ололтоо дүгнж ярилцаад 2019 онд бүгдээрээ яаж ажиллах вэ гэдэг талаар нэгдсэн бодлого зарилтаа ярихаар бол энэ сургалтыг зохион байгуулж байгаа. За ер нь бол 2018 он бол нийгмийн даатгалын хэлцээ үед бол үнэхээр үр өгөөжтэй бас буян шиг хайрлсан юм он жил байлаа. За тухайлбал нийгмийн даатгалын хуулинд орсон малчны тэтгэврийн насыг 5 насаар наашлуулсан ийм хуулийн өөрчлөлтийг хэрэгжүүлсэн зохион байгуулсан ийм жил байлаа. За энэ хуулийн өөрчлөлтөөр аймгийн хэмжээнд нийтдээ 300 гаруй хүн бол малчин манд бол өндөр насны тэтгэврээр тогтоолгосон байгаа. За 2018 оныг нийгмийн даатгалын ерөнхий газраас салбарынхаа хэмжээнд бол цахим үйлчлэгээ хөгжүүлэх жил болгож зарласан байгаа. За энэ зорилтын малгай зорилтынхаа хүрээнд нийгмийн даатгалгаа үйлчлэгийг аль болохоор цахимжуулах, шуурхай иргэд даатгалагчдаа шуурхай чирэгдэлгүй хүргэх ийм ажилтнууд нэлээдгүй ийм шинэлэг ажлуудыг бол үйлчлэгэндээ нэвтрүүлсэн байгаа. Захим мэдээллийн үйлчлэгийг бол гар утсанд суулгасан ийм нийгмийн даатгалын аппликейшн бол нэвтрүүлсэн байгаа. За мөн ажил олгогч маань заавал нийгмийн даатгалын хэлтсээр ирж цаасаар тайлангаа өгөхгүйгээр тоон гарын үсгээр бол цайлангаа илгээх ийм боломжийг бас нэвтрүүлсэн байгаа. За манай энэ аймгийн төс машинаас бол нийгмийн даатгалтай холбоотой 4 төрлийн лавлгаа мэдээлэл гарч байгаа. За даатгалагч маань энэ лавлгаа өөрийнхөө энэ лавлгаа мэдээллийг үнэн байна уу, зөв байна уу гэдгээ өөрөө шалгах ийм боломжийг мөн бүрдүүлсэн байгаа. 2018 оны нийгмийн даатгалын хуулинд заасны дагуу малчны тэтгэврийг 5 насаар наашлуулах хуулийг батлуулж энэ хүрээнд аймгийн хэмжээнд 300 гаруй малчин өндөр насны тэтгэвэр тогтоолгосон байна. Мөн нийгмийн даатгалын ерөнхий газрын даргын тушаалаар 2018 оныг цахим үйлчлэгийг хөгжүүлэх жил болгон зарласантай холбогдуулна. Даатгуулагч, иргэд, ажил олгогч, харилцагч байгууллагуудад нийгмийн даатгалын үйлчлэгийг үнэн зөв шуурхай хүргэх зорилгоор төрийн үйлчлэгээний 4 төрлийн лавлгааг цахим төс машинаас авах боломжийг бий болгосон юм а. Мөн нийгмийн даатгалын аппликейшнг нэвтрүүлж иргэд гэрээсээ нийгмийн даатгалын мэдээллийг авах боломжтой болсноос гадна ажил олгогч тоон гарын нүсгээр тайлангаа илгээх боломжийг бүрдүүлж ажилласан байна. Дараагийн мэдээ. Аймгийн амбулаторийн тасгаар үйлчлүүлж байгаа нийт үзлэгийн 7.8%-ийг томуу төстэй өвчнөр өвчлөгсөд эзлэж байна. Хөдний эгч чангарч байгаа энэ үед дулаан хувцлаж, тэжээллэг хоол хүнс хэрэглэж, бага насны хүүхдэд чихэрлэг ихтэй бүтээгдэхүүн өгөхгүй байхыг эмч мэргэжилтнүүд зөвлөж байна. Хөдний улирал ихсэнтэй холбогдуулан ханиад томооны дэгдэлт их байна. Аймгийн амбулаторийн тасгаар үйлчлүүлж байгаа иргэдийн 7.8%-ийг томуу төстэй өвчлөгсөд эзлэж байна. Үйлчлүүлж байгаа иргэдийн 100 хүн тутмын 8 нь томуу төстэй өвчнөд иргэд байна. Томуу төстэй өвчин буюу амьсгалын замын цочмог халдварын үед эцэгчүүд бага насны хүүхдэд тавих анхаарал халамжаа сайжруулж, амтд бүтээгдэхүүний хэрэглээг багасгаж алуулах илчлэг сайтай хоолундор дархлааг нь дэмжих хэрэгтэй байна. За Увс аймагт өнөөдрийн байдлаар томуу төстэй өвчний амлалын нийт үйлчлэлийн хувь нь 7.8% байна. Энэ ирж байгаа 100 хүн тутмын 8 энэ зүйлийг хийж байгаа 100 хүн тутмын 8 нь бол томуу өвчний улмаас ирж имлэгт хандаж байна гэсэн үг. Ер нь бол томоогийн улирал буюу хүүхдийн улирал ихсэнтэй холбогдуулаад томуу төстэй өвчин ихдэг. За энэс сэргийлэх чиглэлээр манай эцэгчүүд хүүхдийн байгууллагуудаас нэлээд тэмцэж ажилладаг. Гэсэн хэдий ч энэ ажлын маань үр дүнд сөргөөр нөлөөлөх томуу төстэй өвчний өвчлөлийг бол зайлшгүй ихсгээд байгаа шалтгаан хамгийн том шалтгааны талаараас бүгдээр анхаармаар байна. Тэгээд юу гэхээр чихрийн хэрэглээ шинэ жил болно. Цагаан сартай холбогдуулаад хүүхдүүд том хүмүүс ч гэсэн чихэрлэг ихтэй бүтээгдэхүүнийг хяналтгүйгээр ихээр хэрэглэснээс болоод дархлаан сулдаж өвддөг. Тийм учраас бас эрүүл мэндэд ямар ч ашиггүй шим бодис байхгүй зөвхөн энерги болно. Биеийн дархлаа сулруулах энэ бүтээгдэхүүнээс бас татгалцах нь айгүй чухал байна. За олонтоо яригддаг судалгаа. Гэхдээ хүн Монгол хүн дунджаар 30-40 грамм, хүүхэд бол 20 грамм сахаруудыг бол өдөрт бол хэрэглэх нормтой. За энэс бага хэрэглэх тусмаа сайн. Тэгтэл өнөөдөр зүгээр дундаж бэлгэнд бол 300-400 грамм гэх нь болохоор 20 дахин их сахар болоо ивчиж байгаа. Тэгэхээр дахин хэлэхэд бол ерөөсөө л баяр ёслолын үеэр бид нар хүүхдүүдтэй чихэр агуулсан бүтээгдэхүүнийг хяналтгүй ихээр өгснөөс болоод
бидний нөхцөл бас ингэ хурдтай нэмэгдэж байна. Их хөөжөлсөг жилтэй гэж шүү дээ. Уг нь манай социализмын эзэн хөгжөөд чинь тийм их чихэр мэхэр илүү байгааг одоо болохоор зах зээл эхлээд баахан чихэр авч өгдөг болсон байна. Энэ харьяагаад эрүүл мэндийнх нь нөлөөлдөг болсон. Одоо сахаргүй хөгждөг байхгүй болсон шүү дээ. Тэгээ шийд амны хувьд нь чинь. Миний бодлоор ер нь бид нар ном дэвтэр эзэг харандаа бас нэг хөрхэн гоё чимгэл түрээвч юм уу. Энэ хөвгт нь бас таарсан хөвгт онцлог таарсан жижиг бас чихтэй адилхан юм аваад өгч зүгээр юм уу гэж бодчих. Дин цааш ер нь эхээсгүүд одоо эхээсгүүд бол тиймэрхүү сонголттой ахын зүйтэй гэж би бодож байна. Тэд нар бол хөвгтийнхээ эрүүл мэндийг бодож юм уу ягаад ч юм тэр чихрээ татгалзуул зүгээр. Шинжилтэй холбоотойгоор иргэд хүүхдүүдэд чихэрлэг ихтэй бэлэг ихээр авч өгдөг. Энэ нь иргэд хүүхдийн шүд хорхойтох чихрийн шижинтэй болох магадлал өндөр байдаг. Тиймээс хүүхдийнхээ бэлгийг зөв сонгож айлуулах хэрэгтэй хичээлийн хэрэгсэл болон ахуйн зүйлийг худалдан авч өгөх хэрэгтэй байгаа юм а. Хүдний эрч чангарч байгаа энэ цаг үед эцэгчүүд бага насны хүүхдэд тавих анхаарал халамжаа сайжруулж, илчлэг сайтай хоол ундаар дархлааг нь дэмжих, дулаан хувцаслах, олон нийтийн газраар дагуулж явахгүй байх, амны хаалт тогтмол зөвлөж хэвших, өвчлсөн тохиолдолд дур мэдэн нэмжлэхгүй байх, ариун цэврийн дэглэм сайтар сахиж шаардлагатай тохиолдолд эмнэлгийн байгууллагад хандахыг аймгийн эрүүл мэндийн газрын мэргэжилтэн зөвлөж байна.